Та ер нь бат хоёрын бүлэгч амиа алдсан асуудлыг ер нь юу гэж харддаг вэ? Гадны нөлөөтэй би тэрэн 100% итгэлтэй байдаг. Би бол одоо Монголд ирсэн алуулаг тий? Шоронд орол. Тэнгиж амьдарч яснаас цэвэрлэл дуусгая гэж бодоод ирсэн. Тэг хамгийн гол нь би дүүнэртээ аюулан гэж дуудмааргүй байгаа. Би аавынхаа л охин. Тэг манай аав амар лим тулж байсан юм байна лээ. Тийм. Гол нь аавынхаа нэрийг одоо муу юм дээр зөндөө гаргасан. Сайн юм дээр ганц гаргаж үзээ амьд яваанаас нь да. Тэгж л бодчих. Миний өөрийгөө буруутгал бол аимшигтай. Сайн байцгаана үзэгчтэй. Шугам нэвтрүүлгийн маань 42 дахь дугаар эхэлж байна. За би энэ удаа хуульч өмгөөлөгч Батбаяр ахсны охин Ариун Заяаг урьж оролцуулж байгаа. Урилга авч ирсэнд баярлалаа танд. Урьж оролцуулсанд баярлалаа. Өчигдөр таныг та цагдаагийн байгууллагаар очижээ. Энэ хэрэг явдал юу болсон юм? Өчигдөр дүүгээ тоглох гэж явж байгаад хотын төвд. Тэгээд замын цагдаа зогсоогоод тэгээд 90 сурвалжлагч ингээд таалаг дээр аваа явсан. Тэгээд би ууг нь бол ингэж бодож байсан юм ирээд өмгөөлөгчтэйг л ярьж амтсан. Тэгээд арчилсан намайг хүний эрхийн ороотой ярьж амтсан. Тэгээд манай өмгөөлөгч орон нутгаар шүүх хуралтай явж байгаа. Тэгээд нэгдүгээр өдөр ирнэ гэд. Би нэгдүгээр өдөр хойлоо цагдаа дээр очиё гэд. Тэгэхгүй бол хувийн эрэг дээр бас 90 сурвалжлагцсан яваад хахаар ажил тавихгүй, ажил хийж болохгүй, визэнд орж болохгүй. Тэгэхээр энэ хэргийг шийдвэрлэхээс өөр аргагүй л те. Угаасаа би өөрөө очиход байсан. Энэ хэргийг шийдвэрлэхэд Монголд ирсэн. Таны олон нийтийн сүлжээнд нийтлээд байгаа мэдээлэлээс харахад бол таныг шалгаад байгаа энэ асуудал бол магадгүй гэж байна ш. Аавынх нь одоо Батбаяр ахсныг холбогдуулаад шалгаж ирсэн хэрэгтэй холбоотой байж болцшгүй юм байна гэж бид хардаад байгаа байхгүй юу? Жишээлбэл одоо энэ хүн бурхан болохоос хэдхэн хоногийн өмнө Арсан намын дэрэгт хүний эрхийн хороонд гомдол гаргаж ирсэн. Тэгээ нэр бүхий хуульчтай уулзахдаа би охиноо гадагшны явуулсан байгаа. Яагаад тэгэхээр одоо намайг дарамтлах байдлаар одоо охины минь шалгаад байж болцшгүй байна гэж ярьсан гэж нэг нэр бүхий хуульч хүртэл олон нийтийн мэдээлэл хэрэгслээр ярьжсэн л да. Та ер нь аавынхаа тэр гаргасан гомдол мэдээлэлтэйг ер нь танилцчихсэн үү? Кофений хэрэг 2022 оны 3 сарын 1-нд болсон. Тэрнээс ганцхан сарын өмнө аавтаа би айгуу дотн өссөн л дөө. Яг аавынхаа эмэгтэй үйлбэр гэл аав хөлийн урам хүртэл адилхан гэл. Тэг аав намайг тэр үед тэрврээд нүдэнд нь нулимс цэлгэнэ. Аавд нь цорын ганц суултаалаагаа тэр нь зөвхөн чамаар хүн оролдох юм бол би юу ч хийж чадахгүй болно гэж хэлдэг байсан. Тэгээд эргэн тойрных нь бүх хүмүүсийн нэг мэддэг байсан л та. Тэгэхээр аавыг хорлохын тулд намайг оролдох нь бол хамгийн ихний байж болох зүйл. Та тэгэхээр копины асуудал гэдэг одоо олон нийт бол мэдэх бах. Тэр асуудлыг бол та улс төрийн магадгүй нэг явуулга байсан байж болцшгүй гэж харддаг юм байна тий? Харддаг. Тэр ер нь шүүхээр эцэгтэй шийдвэрлэгдсэн. Шийдвэрлэгдэж дууссныхан дараа би Монголоос гараа явсан. Тэгээд 10 сард 90 сурвалжлагч байгаа гэдгийг телевизэн мэдээнээс олж мэдээд тэгээд би худлаа яриад байж хэвлэлүүд гэж бодсон байхгүй юу бүр өөрөө. Та магадгүй тэр хэргийн талаар мэдээлэл өгвөл яах вэ? Тэр ер нь юу болсон юм? 2023 оны 12 сарын 8-ны өдөр би ч кофенаас хойшоо энэ тэнд ингээл явж байгаа ч хүмүүс кофе авчирч өгвөл асгаад гэл те их өддөг. Тэг би одоо тэнэг хүн шиг чимээгүй дуу хараал өнгөрөхөөс ямар ч аргагүй. Энэ таны өчигдрийн цагдаагийн байгууллагын гадаа мэдээлэл хийх үеэр танилцуулсан бичлэг үн те? Тийм. Наадмын жоохон чанаатай гайгүй өмгөөлж аваад Монгол ардын намын өмгөөлж. Ачаарчсан намаа биш. Аптоор ингэж боддог байсан л та. Одоо зариг эмэн, туг эмэн, өрөг эмэн энэ гурван сайд яг
манлайлж намайг 30 зөрчлийн эрэхтэй тий 30 удаа танхаа хэрэг үлдсэн юм шиг. Тэг машины торгуулсан байхгүй да. Яг ясам дээр. Тэгээ баян айлын хүүхэд ядуу айлын хүүхдийг дээрлэхлээ гэж. Одоо сэтгүүлч нар чинь юмыг яаж харагдуулж байгаа маш сайн мэдж байгаа. Юу хийж байгаа тэд нар маш сайн мэдж байгаа байхгүй юу? Тэгээ тэгж бичснээс болоод одоо чамайг ингээд мөнгөтэй гэдэг хүмүүс ойлгочихж байгаа. Тэг мөнгө шантаажлах шүү. Тэгээл яг хийснийхэн дагуу шантаажны эрэхт орсон. Тэг аавынхаа санааг зовоохгүй гэд би өөрөө зодуулчаад одоо энэ камера ойртуулаа харуул энэ дээр нэг сорив байна. Энэ дээр нэг сорив байгаа. Тэг энэ дээр бас ус халцраад нэг бүрэн хэсэгтээ байхгүй болтлоо. Төсдүүлсэн байхгүй юу нөхөн. Тэгэд зодуулчаал уучлалтгүйгаал аавд битээлээр би аавынхаа сэтгэл санааг ахиж зовоож өстөж чадахгүй. Гэт тэ аавын тухай бас мдэггүй байсан л да. Хэрэг үүсгэсэн ч гэж мдэггүйсэн. Тэг энэ охин бол ч одоо ингээ кофений эрэхт холбогдсон ч угаасаа хин чамд итгэвдээ тий. Телевиз дуудаал тэгэл чи дуусаа шít. Аав чинь бүр дуусаа. Чи тэгээ байнга юм хэрэгт холбогддог юм охин болох гэдэг юм уу? Гэт их чинь ээж нь тэг манай ээж бит хоёрлоо дайрчсан л та. Таны өчигдрийн цагдаагийн байгууллага дээр очисон энэ хэрэг явдлын талаар ер нь дэлгэрэнгүй мэдээлэл өгөх та боломжтой юу? Би нэрийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөд надад ямар ч асуудал байхгүй. Гэхдээ би цагдаагийн байгууллагын нэр хүнд болон прокурорын байгууллагын нэр хүндэд халтмааргүй байна. Тэгэхээр энэ хэргийг шийдвэрлэгдэж дуусныхын дараачаар энэ тухай ярьсан зүг байх гэж бодож байна. Нэг ганц хоёр цагдаагийн буруутай үйлдэлээс болж бүхэл бүтэн байгууллага тэг хуулийн системийг би өөрөө энэгээр төссөн хүндлээд ярихгүй аяа гэж бодож байна. Тэгээ энэ хэрэг асуудалтай холбоотойгоор таныг хуулийн байгууллагаас ерэн сурвалжилж ирсэн юм байна тий? Тийм. Тэгсэн юм байна лээ. Байна лээ. Одоо мэдчихэж байгаа. Өчигдөр яллагдагчаар би тогтоогдоод дуудаж байгаа байхгүй юу? Тэгэл мэдсэн. Тэгэхээр харин таны олон нийтийн сүлжээд нийтлээд байгаа мэдээлэлээс харахад бол магадгүй нэг улс төрийн үйл хэрэг гэдэг юм уу, ийм ашиг санжаа гэдэг юм уу орцсон байж болцшгүй гэдэг л мэдээллийг таныг би өгөөд байна да гэж би боддог байсан. Одоо ингээд энэ хэрэгт холбогдоод явхаар би аавынхаа хууль ёсны хохирогчоор нь татагдаад явах надад ирч хүч энерги юу ч байхгүй болж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ ямар ч санаа зорилготой байж болцсошгүй би мэдэхгүй. Одоо тэгээ хуулиараа тогтоолгол явна да. Энэ хэрэг бол дөнгөж эхэлж байна. Тэгээ хэвлэлээр бол яллагдагчаар татаад эхэллээ. Ариун заяа гэрэн сурвалжсан ариун заяа тэгсэн ариун заяа болтгоо бүтдгүү. Тэгээ одоо би ингэж дуудуулж агаад нэг өдөр яах юм? Намайг алчаад би дахиад амиулсан болоод тусах юм би мэдэхгүй шин. Тэгэхээр өөрийгөө ингэж хамгаалж яриа өгч байгаа. За одоо ингээд энэ даавыг эрүүдэн шүүлтэд орсон хэрэг тохиулаад тэгээд хүчээр гарын үсэг зурулах гэж оролцсон. Сэтгэл санаанд шаналл завуур үүсгэсэн. Нотлох баримтыг хүчээр устгасан. Эзэгнгүй хэрэгт гүтгэхийн тулд бусдын орон байранд хууль бусаар нэгжлэг хийсэн. Тэгээд одоо аавынхаа бичсэн энэ үргэлж гомдлуудыг би хараад ихэр татаж уйлаад сууж хахад би аавынхаа хийсэн задлангийн зургийг хараад ямар сэтгэл зүйн байдалтай болох вэ те. Тэгэхээр бас өөрийгөө хэсэг хугацаанд бэлдээл гэж бодсон юм. Ганц 7 хоног өөртөө өчөж би болно гэж бодсон юм. Тэгээ цагдаа дээр очихоо жоохон хүлээж бас. Арсан намын хүний эрхийн хороонд талигаач Батбаяр агсны гаргасан өргөдлийг та ярьж байна, тийм ээ? Тийм. Та ер нь Батбаяр өмгөөлөгч амиа алдсан асуудлыг ер нь юу гэж харддаг вэ? Гадны нөлөөтэй би тэрэн 100% итгэлтэй. Хохирогчоор нь татагдахаар би одоо хэргийн материалтай танилцсан. Гэхдээ би хохирогчоор татагдахаас өмнө сэтгэл зүйчдээр явж өөрийгөө бэлдэхгүй бол би чинь нодлон лавынхаа охин лсэн байхгүй юу? Миний нийгмийн статус би аавын охин тэгэл. Одоо ингээм амьдрал руу шидэгдэл гараад ирж байна. Тэгээ надад сэтгэл зүйчийн тусламж хэрэгтэй. Тийм энэ хэрэгт орохоос өмнө надад хэргийн материалаас харсан хүмүүс ирээд хэлсэн л те би битээ яргээд дээ. Тэг ямар хуу байр байдалтай байсан. Уучлаарай. Эрүүдэн шүүлтэд орсон тийм шарах сорив байсан. Тэг нүдэнд харагдтал ярьсан. Тэгээ би энийг яг бодит зураг бүхэнтэй танилцахад надад
Энэ бол энгийн зүйл угаасаа биш. Тийм тэгээд өөрийгөө сайн бэлж байгаа л одоо орондоо тийм бүр төсөөлөхөд л ингээл хамаг юм салгалаа л. Уучлаарай юм зөв юм асуусан. Чи миний амьдрах утга учир байсан байхгүй юу? Тэгээ одоо юу ч болцсон юм чинь. Яг өчигдөр хуулийн байгууллага өөрөө чи одоо хуулийн байгууллага дээр очиход бас бодж л байсан багт те. Би ч гэсэн бодж л байсан л та. Энэ хүү ажилтнанд байх байсан баг та гэж. тийм би одоо Монголыг төлөөлж энэ жил нэг тэмцээнд явах гэж байгаа. Өөрийнхөө ганц чаддаг юмараа. Харин энэ мэдээг ингээд хэлэх хүн байхгүй гэхээр тэг ганцаараа л ингээд ямар ч утгагүй. Манай тийм амар сэтгэл хөдлөл өндөртэй юм биш л дээ. Тэгтээ намайг ингээд гэртээ орж ирэхээр л гэл ингээд орлоо. Бүр ингээд бүх юм ингээд цацардаг байсан байхгүй юу? Дэлхийн ертөнд цацардаг байсан байхгүй миний аваас. Тэгээ одоо хинч надад баяр хүрэхгүй. Ямар гоё ингэж хэлэхгүй тэгэл гол нь аавынхаа нэрийг одоо муу юм дээр зөндөө гаргасан. Сайн юм дээр ганц гаргаж үзээ амьд яваа насанда. Тэгж л бодчих. Миний өөрийгөө буруутгал бол аимшигтай. Уучлаарай ийм асуулт асуусан. Би аавыг байхад ч тэр маш олон цэгүүдийг холбдог байсан л та. Тэгээ холбосон цэгүүд намайг нэг 2-3 дүгнэлтэнд хүргэсэн. Гэхдээ одоо би нэг өөрөө телевизээр шууд ингээд цацхан бол миний амь насанд талтай гэж бодож байна. Би биш юм а гэхэд миний дүүнер. Би бол одоо Монголд ирсэн алуулаг тий? Шоронд орог. Тэнгиж амьдарч яснаас цэвэрлэл дуусгая гэж бодоод ирсэн. Тэг хамгийн гол нь би дүүнертэй аюулан гэж дуудмааргүй байгаа. Тэг өчигдөр тэр баривчилгаа саатуулах гад нэг алга машин суулгаа явж байхдаа би ээжийн машиныг өнөө явж байсан. Ээжийн машиныг замын цагдаагаас ачна гэд ашлах машин ирж байгаа байхгүй юу. Тэг би тэр үед гайхаад ээжийн машин дотроос баримт хайх гэж байгаа юм гэж шууд бодсон. Яагаад тэгэхээр 2023 оны 12 сард манай гэрт прокурорын зөвшөөрлөгөө дарга нарынхаа зөвшөөрлгүйгээр цагдаа нар орж иж нэгжлэг хийсэн. Тэгэхэд манай надад ингэж хэлж байсан. Гэрт оруулж ирээд юм тавьчлаа л даа гэд. Тэг би аава бити муугар бод. Би мэдэхгүй штэ улс төрийн тухай тийм. Би аавынхаа л охин. Тэг манай аав амар л юм туулж байсан юм байна лээ. Тийм. Танаар гэрийнхэн ер нь ямар нөхцөл байдалтай байна? Бүр ярих чирэггүй лээ. Би харин сайн нэг жил гадаадаар яваад жоохон сэтгэл зүгээ эрүүл алгачих га. Тэ бас эрүүлээ чадахгүй. Ийм амар савлгаатай гүн шоконд орсон. 7 хоног бол би гүлээж суусан. Хооллохгүй унтахгүй. Энэ харамсалтай хэрэг явдал болсноос. Тийм, шууд ухаалдаж унсан би. Гадаа явж исэн. Өглөө алга боллоо, ерэн сурвалжилж гэн гэсэн. Өнрөө доор нь муу гүлэг хайчтай ингээл бичээлсэн. 6 цагийн дараа цогцсон олцсон гэсэн. Тэгээ би шууд ухаалт унтсан. Тэгээ сэрэл гүлэж суугаад ерөөсө хоон жолоо юу ч аахгүй. Маш их хичээж байгаа ээж хүүхдүүдийнхээ төлөө тайван байх гээд. Тэгээ ирэхэд гэр орон нэг жил цэвэрлэгээгүй. Бүр яг нөгөө сэтгэл готрол бүгдээрээ өртцсөн. Манай гэр бүлээс гадна манай аав дүүнер байгаа. Тэгээ манай эмээ бас сая 12 сард өнгөрч байгаа байхгүй юу? Айгу олон юмнууд болоод тэгээд ирээд гэрээ цэвэрлээл дүүгээ тоглох гал гарсан чинь цагтаа зогсоолгоол тийм ашаач ингээл тэгэл дахиад нөгөө нэг ирж нотлох баримт өөртөө тавьдаг юм уу те юм хайж устгадаг юм уу миний айдас бол одоо маш өндөр түвшинд байгаа шүү дээ. Тэгэл юм болгоныг сэжиглэж хардаал асар их гомдол сэтгэлтэй тайцсан. Эргэн тойрныхоо бүх хүн рүү өсчөж орилж дайраал өнгөрсөн нэг жил бол бүр аимшигтай. Тэг өсчөж дайрчаал өөрийгөө дараа нь хараагаал суучна. Би ингэж болохгүй штэ. Би хүчтэй байж ч аавынхаа хэргийг хараас явна штэ гэл өөртөө дахин сануулаад
Гэтэ яг энэ хэргийг дуусгачаад аавынхаа хэргийг араас явна. Одоо Батбаяр агсныг бол амиа алдсан хэргийн шалгалтын процесс бол үргэлжилж байгаа гэж би таны ярианаас ойлгож байна зөв. Зөв. Одоо манай нагц аав эгч хуулиас нөхөрч орно тогтоогдсон баа. Манай ээж хоёр туга минь эрхлэгч Ариун тулаас болоод гэрэлтэй туслуулж байсан. Тэгээ манай гэр бүлээс хуулиас нөхөрч орно хүн тогтоох боломжгүй гэж одоо биирж байгаа байхгүй юу? Манай хоёр дүү бол энэ юмд анхаарал хандуулж болохгүй сурах хэвээр. Яг нь хэцүү юм тохиолдлоо. Зовлон тохиолдлоо. Гэхдээ ирээдүгөө бодох хэвээр. Хашаа арж алхахгүй юм чинь. Та бол тэгэхээр энэ харамсалтай хэрэг явдал юм бол хууль ёсны хохирогчоор тогтоогдож байгаа юм байна те. Одооноос эхлээд Монголын бас урдаа барьдаг өмгөөлөгч хуульч байсан гэж одоо Монголын ард түмэн одоо манай сэтгүүл зүйн салбарын хүнч мэднэ л дээ. Батбаяр агсныг. Одоо өмгөөллийн үйл ажиллагаа явуулдаг байсан байгууллага эрхэлжсэн ажил нь ер нь яаж шүүх үргэлжилж явж байна. Манай аавын хуулийн фирмд ажилладаг байсан өмгөөлөгч нар мэрэгчлээсээ татгалзаж байгаа гэж надад хэлсэн. Энэ хэрэгээс болоод маш их хайцтай болсон. Ерөөсөө хуульчин тэрхийгээ боллоо гадаад явж хар ажил хийлээ. Тэмцээ таанч хүрэхгүй мэн. Уучлаарай хичээг ахыгаа. Их хүн тэгж хэлсэн. Тэгтээ ганц хоёр миний талд зогсоод энийг үргэлжлүүлнэ гэсэн хүмүүс аа. Бид нар дандаа залуух. Надаас нэг 4-5 их ах. Тийм хүмүүс. Халаагаа өгж байгаа юм шиг л надад санагдсан. Би асуухгүй чадахгүй юм л дээ. Одоо өөрөө чинь бол кофе асгасан гэдэг асуудлаар бол хүмүүс мэдэх байх. Тэр асуудал бол шүүхээр бол эцлэгдээ шийдвэрлэгдсэн байх. Тэнд нэг юу процесс болсон нь өөрөө бол тухайн үед бол Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн хууль эрх зүйн анги сурж байсан гэж би ойлгоод байгаа. Тэгээ өөрөө чинь бол үндсэн хуулиар бол Монгол Улсын иргэн сурж боловсрох хэрэгтэй шүү дээ. Сургуулаас бол тухайн тэр хэрэг явдал дээр бол болоод өөрөө чинь одоо сургуульд бол сургаж чад боломжгүй боллоо гэдэг ч үлээ тийм утгатай нэг мэдээлэл гарч ирсэн би санаад байна л да. Та ер нь үргэлжлүүлээд сурсан уу? Одоо ямар мэрэгжил эзэмссэн? Мөсөн гаргасан тогтоолыг шүүхээр оруулаад хууль бус тогтоомж гаргасан байна гэд анхан шатны шүүхээр ороо шийдвэрлүүлсэн. Давах хүсэлт мөсөөс гаргасан. Тэгээ тэрэндээ орж чадахгүй манай өнгөрчлөө. Би Монголоос явцсан байлаа. Тэгээ яг би өөр сургуульд ороод төгссөн. Ямар мэрэгчлэр? Нийгэмд эрх зүйчээр. Эрх зүйч мэрэгчлэр. Тэгээ нийгэмд одоо эрх зүйн байдалд ороо байна те. Хүмүүс яаж ч үдэж хатгаж магадгүй, ямар ч хэрэгт хийх гэж оролдож магадгүй. Тэгэхээр би хуваараа онлайн хичээл авъя гэж жагаад тэг нэг хэдэн кредит үлдсэн байсан тэрийгээ дуусгаал тэл төгссөн дөө. Тухайн үед чинь та Монгол Улсын их сургуулийн хэдвэр курсын оюутан байсан? 5 дугаар курсын оюутан байсан. Төгсөж байсан юм биш үү те? 2 сар юм. Би Монгол Улсын их сургууль сурж байхдаа нэг юм ойлгосон л доо. Юмд маш шүүлтүр таандах хэвээр. Багшийн хэлсэн болго үнэн зөв биш гэж. Яасан гэхээр нэг хичээл сууж байсан. Манай нэг багш аавын эргийг яриад гэсэн. Шал өөр талаас. Тэгээ би тэр хичээл дээр 40 минут би намайг аавын хүүхэд гэж мэдэхгүй шүү дээ. Би одоо өөртөө давуу байдал үүсгэж байгаа биш тэр сургуульд миний хүү хийний хүүхэд ах энд шамаагүй. Тэгээ намайг юусаа мэддэггүй л байсан. Тэгээ хоёр дотны хүмүүс нь л энэ манай аав гэд мэддэг байсан. Тэгээд тэгж яхад шал өөр талаас нь тайлбарлаж хахад за мөс жоохон консерватив үзэлтэй те. Бас нэг арчилсан системээр явдаг сургууль бол биш. Тэгээ намайг сургуулиас хөөгцсөний дараа миний хэргийг одоо нотлох баримтын жишээ болгож ярьсан байгаа манай ангийн хүүхдүүд. Тэгээ лекцийн танхимч нийтдээ 380-аад илүү хүүхд сурдаг. 300-аад хүүхд сурдаг. Тэгээ тэрэн дээр манай нэг багш ингээд миний хэргийг ярьсан чинь манай ангийн сурагч нар айгуу дургуутсан байгаа байхгүй юу. Тэгээ багшаа өөр хэрэгээр жишээ авч яриа гэдгсэн чинь багш урлагчлаа гараа авсан гэж байгаа. Манай ангийн хүүхдүүд надад хэлсэн. Тэгэхэд би зөв үеийнхнээ аим арчилсан сэтгэлгээтэй болж өсөж байгаад л их баяртай байна. Тэрэн дээр л нэг баяртай байсан. Тэгээд тэр одоо мөсийн хүүхдүүдээс очиж ярилцлага аваад тэл бүгдээрээ намайг үзээ яддаг гэл те. Би тийм олон хүүхд танихгүй штэ. Би ихэнхдээ юм ярьж үзээгүй байгаа. Тэг хин л хүнтэй ингээ муу харилцаатай бай гэж хүсгий. Аль болох туслаад дэмжээл нэг үеийн хүмүүс цаашдаа 50 60 жил хамт амьдрын дэмтэй бай. Тэгж л хүсэж байгаа штэ. Би. Тэгээд Монгол Улсын их сургууль тэгж Facebook дээр үндэслэж тогтоомж гаргаж болохгүй л те. Яагаад ч болохгүй. Яагаад тэр Facebook ч одоо дэлхий дээр 8 тэрбум хүн бахад Facebook дээр хэдэн аккаунт аа, хэдэн тэрбум байгаа.
Нэг хүн 5 аккаунттай, 6 7 аккаунттай. Тэгэхэд нэг хідэн гарын үсэг цуглуулчихгуудаа энэ охин бол нийгмийн тэ хамгийн болохгүй бүтггүй бараг шоронд байх хэвээр хүн. Гэл манай сургууль намайг тий харуулж байгаа байхгүй юу? Яг би бас өөрөө мэдээж надад буруу байгаа. Хүн бичлэг хийгээд тахаар би боль гэж хэлж болохгүй байсан юм байна. Тэг би болчих гэж хэлсэн. Тэгсэн чинь цамцнаас татаад болчих гэд тэгсэн чинь надад ингэж хэлсэн байхгүй юу? Ерөөсө тэр өдөр болсон явдлыг маш богинохон зүйл болсон угаасаа би танд бүгдээр ингэ яриад үгээ. За ингэсэн Шангрилагийн Tom and Tom's гэдэг кофе шоп би ороод суусан. Тэр өдөр мөсөн миний хичээлдээ явж байсан хичээл орохгүй. Тэг хамгийн ойрхон Шангрилагийн Tom and Tom's ороод за даалгавруудаа хийсвэ. Тэг би тэрэн дээр Instagram дээр тухай чинь би нэг 6000 дагагчтай лөө бас нэлээд өрхөн дагагчтайс. Тэгээд Шангрилагийн Tom's орж хичээлээ хийлээ. Хамт хичээл хийх найз байвал ирээрээ гэж бичсэн байсан. Тэг би өөрөө хаяга зарлцсан байхгүй юу? Тэгээд намайг тэгж стори хийснээс 40 минутын дараа хэдэн охтод орж ирж суугаад тэг орж ирээ харсан 3 охин байжсэн намайг орж ирсэн чинь ингээл амар харсан байхгүй. Тэгээ би ямар хөөрхөн охтууд ээ. Би бас жоохондоо ингээл найз охтуудтайгаа маяглаа суучдаг гэсэн гоё юм ал гэж харсан юм уг нь. Тэгээ би дэшээ гарчаа буугаад ирсэн. Ингээ уцаараа бичлэг хийгээдсэн байхгүй юу? Чамаг. Тийм. Тэгээ би захиалгаа өгсөн доошо бууж ирэхтэй. Тэр Шангрилагийн Том and Tom's ч 2 давхар байхгүй юу? Тэгээ захиалгаа өгсөн. Тэгээ буцаад ингээ явж хахад би ингээ дахиад нэгсэн харж байгаа. Тэгээ тэгсэн чи яалчгүй уцаараа дагуулад байсан. Тэгээ би юу бичиж байгаа юм бол гэж бодчоод дээшээ гараад нөгөө кофего захиалсан ринг дуурайд доошо буухад дахиад бичээдсэн байхгүй юу? Тэгээ би буцахтаа дээшээ ингээ гаргаж чагаад юу бичиж байгаа юм? Ингээ очоо асуусан чинь тэр охин ингэж хэлсэн. Ямар зоригтой надтай ирж юм ярьдаг. Тэгэхээр нь би чи эдэн настай харахаар дүү байгаа штэ надаас. Тэг намайг зүгээр юу игээд байгаа гэж асуухаар хараагаад дараад харж хүн гайхах штэ. Тэг би чи эдэн гэсэн чинь чам шиг хөгшин биш гэтгсэн байхгүй. Тэг би 21 настай тэр үед. Тэг яг тэр охин өөрөө 20 настай л охин л байсан л та. Тэгээ миний инээд үрээд за ямар амар яриа өрөөтэй ингээд буцаад дэше гарах чаасан чинь хөөш чи байж эхлүүлсэн яриагаа дуусгаач. Тэгээ би айгүй намхан хоолойтой байхгүй юу өөрөө тэг дуу чимэнд айгүй мэдрэг хүн чанга гарахаар ингээд жоохон холдмоор санагдаад байдаг. Тэг өөрөө нам хардаг. Тэгсэн чи юугаа аманда буфтнаад байгаа. Чихэнд цөгдөж сууж байгаа шивнээд ярих юм уу? Тэгэхээр нь би чи тавиач яах гээд байгаа гэдгсэн чинь үгүй чамайг явуулахгүй чи эхлүүлсэн яриагаа дуусга гэд. Тэг би 2 кофего тавиад гарын түлхий ихээр айгүй их процесс болохгүй. Тэг чи болцохоо би яг чам дээр нэг асах гээд нэгс асгал та харъя. Тэгээ би ингэчээл тэгээ тэрийг яг тооцсон байт 0.6 байл. Ингэчээд ингэж гаргаад за энэ угаасаа миний буруу болчлоо. Чи цагдаагаа дуудчих. Би хүлээж гэсэн. Тэгсэн чинь тэр кофе шоп байсан хүмүүс надад дэше гарч ирээ хэлсэн. Ахын сая юу болсныг харсан. Дугаар авчих. Наран гэрэлгээ гэрчээс. Дугаар авчих тэгээд ах нь одоо юу яа? Гэрчин мэдүүлэг очиж өгнө. Сая чамайг бол үнэхээр амар өдлөө штэ. Гэтгстэй би баярлаа хаа. Тэгэд ингээ хүмүүс ингээл ирэл яасан гэд харна би гармаар санагдаа. Тэг би иргэний үнэлгээ тэр охинд үлдээсэн. За цагдаа дуудсан тэг би бас дуудсан. Одоо ирэх бах. Би энэ дотроо ороо хүлээч. Өөр хаалганд хойлоо тусдаа хүлээж. Иргэний үнэлгээ чамд өгсөн чинь би одоо хаашаа зүгтгав. Тэгсэн чинь найз залууны хурж ирээд чи маа яаж наа цамснаас уурсан балтоноос уур хүртэн байгаас эрэгтэй хөхт эмэгтэй хөхтийг зодоод харчин. Тэг хөөж болооч би ороод хүлээг чинь найз охинтой ч ярьсан. Тэгээд тэгсэн чинь яг хав тойрч зогсож байгаа л ингээл эргэлдээл бичлэг хийгээл ингээл би тийм юу болоод байгаа юм бэ? Энд чинь ингээ гайхацсан. Тэгж байж байгаа тэр кофе асгуулдаг охин гадаа нуйлаа зогсчдөг байхгүй юу. Тэг би за их чигээс та уучлаарай. Чи тэг өөрөө ингээд яах гэж бичлэг хийгээд тэрийг л хилчилтэй. Юу бол яагаад яах ч гэсэн чи тэрүүгээр гэдгсэн чинь би анханасаа ингэж талчганаагүй байсан бол энэ бүх зүйл болохгүй байсан ихчээ гэж уйлсан байхгүй. Тэгэхээр намайг ч гэсэн уучлаарай гэж бит хоёр тэрвэрлдээд тэг за цагдаа нэрсэн гэж хойлоо явъя. Тэг цагдаагийн газар очсон. Цагдаагийн газарт би 0 орох гэсэн чинь нэг цагдаа намайг чи наанаа суу. Чи гавья байгуулж ирсэн юм уу гэв. Тэгээ эхний удаа дуудахад ч хүн гэрчээ мэдүүлэг өгдөө штэ.
Тэгээ бүр сүүлдээ миний утсыг ингэж булааж аваад ингэж гараараа ингэж нударч мудраадсан байхгүй тэр цагтаа. Тэр ингэ бичлэгийг хийж аваад тэг би сэтгүүлччихэд ингэж болт юм гэчээ. Би гэрчин мэдүүлэг өгчөөсөн шүү дээ. Холбогдох сэдвчдийн яллагдагчаар тогтоогдоогүй хүнийг ингэж болт юм уу? Чи одоо эрүүдэн шүлтээстэй хүнийг урт удаан хугацаагаар те шийлэхгүй чи байгалийн хэрэгцээг нь хангахгүй. Ингээд тах чи эрүүдэн шүлт биш юм уу гэж явуулсан. Тэр сэтгүүлчдийн групп дээр тавиад цацсан. Тэгсэн чинь цагдаагийн газраас миний кофе асгасан бичлэгийг цацсан гэж тэр охтууд өөрсдөө надад сүлд хэлсэн байдیں۔ Тэгэхээр тэр баримт нь байгаа. Тэгээд тухайн үед бол одоо өөрөө чинь бол өмгөөлөгч Батбаярын охин гинэ гэдэг л мэдээ явсан. Нийгмийн одоо тэр бүлийг бол одоо та яаж давж туулж нэг дуучин хүртэл дуун дотор хүртэл оруулсан байсан шүү дээ. Яг тэр дуучин гаргасан дуунаас болоод Монголын дуучид уран бүтээлчид нэг жил хятад тоглолт хийж чадахгүй боломжгүй болсон л доо. Тэгэхээр иймэрхүү юм хийж бусадтай лай болдог хүний тухай би тэр юмыг тоогоогүй. За энэ хүн ингэж бусад артистуудтай лай болсон. Тэгээ дахиад тэнэг юм аяг л явж байна. Окей. Тэгж л хүлээж авсан. Өөр олон нийтийн зүгээс ирж исэн одоо хил мэдээллийн байгууллагуудаас хоёр талын байр суурьгүйгээр нэг талын байр суурьтай нийтэлж исэн мэдээлүүд та яаж хүлээж авч чадах вэ? Надад юу хамаатайсэн гэхээр би хамаагүй хүмүүс надад хамаагүй байхгүй юу? Надад юу хамаатайсэн гэхээр Туг эмээний эрхлэгч Ариун Туул манай гэр бүлийн дундуур орж ирээ салгацсан байсан. Манай эцэг их тустай амьдарч байсан. Тэр хэргийг ээж аав хоёр харчаад за охин болохоо байла. Эргээд нийлсэн. Тэрэнд л би хамгийн аз жаргалтай байсан. Манай аав ч одоо арчилсан намын гишүүн. Бид нэр арчилсан суурьтай хүмүүцсэн. Манай гэр бүл. Тэгэхээр хүний хийсэн хэргийг эцэг ихт нь ялцаах тийм ойлголт байхгүй өссөн би. Тэг хизээч энийг манай аавд нь ялцааж Монголын өмгөөлөгчтэй албанаас аавд хариуцлага тооцлоо гэж худлаа мэдээлэл тарааж ингэж хандна гэж юусоо бодоогүй л те. Тэг хүний хийсэн гин буруутай үйлдэл зөвхөн тэр хүнийх л ах хэвээр. Би кофе асгаснаас ш аав асгаагүй шүү дээ. Манай аавыг ингэж ярьдаг. Ингийн иргэдэг их дарамтлж шоронд хийн гэж ярьдаг байсан гэж нэг бичлэгэн дээр үндэслэж тэгж ярьдیں۔ Тэр бичлэг бол хийгдснээс 1 жил 2 сарын дараа цэцэгдсэн бичлэг. Тэр байрны гадаа нэг залуу хийсэн бичлэг байдаг л та. Тэгээ манай аав тэрэн дээр за яста чи шоронд ороод ингэж орилгож харна гэж хэлцээ. Тэгээ тэрэн дээр хүмүүс тийм ойлголт авсан. Тэгээ мэдээч бичлэгийг цацхтаа хүмүүс юугээл те өөрийгөө хэрэгэ хүлэн зөвшөөрдөг хулгайч гэж байхгүй гэж аав банк хэлдэг байсан. Яг тэрэн шиг өөрийнхөө буруутай үйлдэлийг хэн ч харахгүй. Энэ хүн буруутай тийм мөнгө авахыг хүсэж. Тэр хэрэг яг юу болсон бэ гэхээр манай хажуудлын таатад шинээр нэг айл нүүж орж ирж байсан. Бүтэн сайн өдрийн өглөө 7 цагт засвар хийгээдсэн. Манай аав ороод болооч гэж хэлсэн. Тэгсэн чинь яасан чи том гэд дээрлэхэд нү те гэд тэр ихч. Тэг манай үгүй тэр ямар хамаатай юм бэ чи хууль зөрчиж штэ амралтын өдөр хүмүүсийн амгалан тайван байдлыг алдагдуулаад наадах чи ажлын өдөр ажлын цагаар хүмүүс гэр орондоо байхгүй гэсэн бол би чамд юу ч хэлэхгүй. Тэгсэн чинь чи одоо ингэж улс төрийн хүн одоо шүүх цагдаагийн хүн ингэж дарамтлалаа намайг гэд манай аавыг шатнаас түлхээд унгаацсан аавын гар нь угарсан сахуу ясна энүүгээрээ шүүх хэмлэгт үзүүлснэ гэсэн чи яах миний охин настай хүн биш имэшгэн л хүн. Тэгээд тэгсэн чи хүүн гарч ирээ манай аав имжлэг тэгж 1 жил 2 сарын дараа цацж байгаа. Тэгээд тэр үед манай бас ноён уул эрэг, оюу толгой эрэг, урааны эрэг маш олон том эргүүдээр явж байсан. Тэгэхээр яг тэрийг худалдаж авсныг нь аав надад хэлж байсан. Гэхдээ энийг тогтоогч би цагдаагийн байгууллагаас энэ хин худалдаж авсан гэдгийг тогтоогдоогүй байж би тэр гэж нэр зааж хэлж болохгүй. Тийм ер нь бол ойлгомжтой л байд. Тэг хүнийг ингэж нийгэмд эвэр ургуулж харагдуулах маш амархан. Тэг ялангуяа сэтгүүлчдийн хувьд бол хэрэг тэр кофе асгадаг бичлэг за хоёр охин нэг олон нийтийн газар муудалцж байгаа ийм хэрэг болсон байна гэж нэг цацагдсан бол өөр. Арчилсан намын өмгөөлөгч арчилсан намын тэрбумтай өмгөөлөгч Батбаярын охин ядуу айлын хүүхдүүдийг дээрлэхэж толгой дээрээс нь кофе асгаж доромжилжээ. Ингэж бичих бас нэг өөр. Хаашаа юмыг чиглүүлэхээ маш сайн мэдж байгаа сэтгүүлч нар. Тэг манай аав хамгийн их хүш онцонтой байсан надад л та ялангуяа туг эмээний эрхлэгч Ариун Туул болон түүний найзууд өөрөг эмээ зарэг эмээ намайг муухай харагдуулж болох бүхэл юмыг хийдэг байсан.
Кофений дараа цагдаагийн газар мэдүүлэг өгчөөд гарч ирээ намайг камертай дааж 5 минут гүйсэн. Би бүр цухтаж гүйсэн. Тэгээ би сүүлдээ зогсоод сэтгүүлч охин дээр нь очиод чи юм асуудалд орсон бол яах вэ? Жохон хүн чанартай байгаа шүү дээ. Тэгсэн тэрийг бас кат хийж хаяал намайг зүгээр цогч байгаа хэсгийг 50 гутаа тэгээ сэвчж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь хүмүүс доорно. Өстө улсын хурлын гишүүчийг цогч штэ гэд. Би ичж штэ миний буруу. Би одоо яаж гавья байгуулсан юм шиг өөрийгөө өмөрөөл. Тэ миний тайлбар энэ байна. Тэгж ярахаас ичсэн байхгүй юу би? Тэгээ миний бүр өмсөжсэн хувцснуудын үнийг нь тооцоод тавьсан байсан. Тэгээл нөгөө нийгэмд маст баян ядууг ялгарл харуулах гал. Тэг одоо миний хувьд бол ерөөсөө бид тэр охиныг баян ядуугийн өнцгөөс огт хараагүй байхгүй юу? Миний үеийн охин байсан бид хоёр адилхан газраар үйлчлүүлж исэн. Тэнд хамгийн амтхан кофе адилхан л 9,000 төгрөг гэдэг. Тэ тэгэхэд Шангрилагийн Томост ороод кофе худалдаж авчаад асгадаг энэ ялчгүй баян пэвэн тэ 9 шидээр хараагаал тийм. Кофений хэргийн араас миний нэг машиндаа суугаад бүжгэлж байгаа нэг. Би өөрөө тэр бичлэг үзэж чаддгүй ичээд. Тэгэл 21 настай тэ найзуудтаа маазраал өөрийгөө нэг худлаа би зүгээр шүү гэж өөртөө итгүүл гээл. Мэдээж аимшиг юм байгаа штэ. Аавталаа болцсон. Тэгээ найзууд руу бичлэг авуулсан чи хараа 10 жил найз маань цацаа ичтэй. Тэгэл одоо хүний мөсөнд хөлдөж өхөө гэдэг шиг л тийм л зүйл болсон да. Тэгээ энийг хүмүүс ард түмэнд хандаж хэлсэн ард түмнийг доромжилсан гэдэг. Ерөөсөө тийм байхгүй. Би тэр бичлэг найзуудтай л зориулжсэн. Юу гэж бүхэл бүтэн улсыг тэгж улсын нийт хүмүүсийг доромжилж тийм тэнийг юм хийх юм бэ? Мангар ах гэхдээ арайч тийм мангар бас биш ээ. Тэр хэрэг явдал ер нь шүүхээр яаж хийдэгдсэн? Торгуулсан. Тэгээд 3 жил хилийн орхитой явсан. Тэгээд одоо ингэ дүр хөтгчл рүүгээ баг орж гинөө ахаад. Миний хамаг залуунаас ингээл хоригдтол тий. Чин зорчих хэрэг хязгаарлуулснаас ямар ч ялгаагүй шүү дээ. Тэгээл өнгөрлөө би ч уулна. Хятад англи хэлтэй. Тэгээ коронавир үедээ солонгос хэл энэ төр сурж исэн. Тэгээд гэр бүлээ бас тийчээгээд ийш тийшээ явж ажил хийгээд тэг баймаар л шүү дээ. Би нээлттэй зорчдог баймаар энэ дэлхийгээр. Тэг намайг одоо 3 жил хорьсон одоо дахиад дөрөвтгчлэн. Туулах листа тавилын юм бэлгүй. Энэ харамсалтай хэрэг явдал болсон. Тэгээ би бол өөрөө чи ярианаас бол аавынхаа одоо буйны ажилд бол оролцож чадаагүй юм байна гэж бол би дүгнээд байна л да. Аавтайгаа хамгийн сүүлд хизээ уулзсан. Одоо Монголдо ирсэн юм чинь бас нэг газар дээр нь очих байх тийм үү? Би 24 оны 3 сард сүүлд аавтайгаа уулзсан. Утсаар 4 сарын 18-нд ирсэн. Тэгээ утас эвтэрсэн. 26-нд яг шинэ утас аваад харсан чинь аав ирэн сурвалжлагч байгаа гээл. Тэгээд 25-нд би найзынхаа утсаар ээж рүү биччихсэн байхгүй. Аавыг над руу энэ хаяг руу нэг залгуулаатгаач бүр санаад уйлаад суудах ингээд. Яг 4 сарын 25-нд нас орсон гэж тогтоогдсон л та тэр манай ээж нь төрсөн өдөр. Эцэг өөрийн холбоо юм уу? Мэдрээд байд юм бэл. Би амар санаад уйлаа л тэр өдөр. Таавын хоолойг сонсохоор бүх юм мэдгэждэг байхгүй. Тэгэл тэрнээс хойш ахиж ярьж чадаагүй. Гэтэ хорвоо хатуу юм да тийм ээ. Тэг ухаан санаа алдчихсан байлээ л да шоконд орсны дараа аав хаана гэргэн төрний хүмүүс байсан. Тэгэл ээжлэн бүгдээрээ хэцүү байна рэ бүгдээрээ. Тэл баг дүүртэл шүн зүүдэндээ босцсон сонхороор зааваа гэл. Би ч аваа одоо 23 нас хүртэл аавдаа ирэхлээл. Дүүл харамсалтай. Салах өсөл гүйцэтгэж чадаагүй тийм ээ. Ажил явуулдаг. Чадаагүй. Гэхдээ би сая 1 жилийн хугацаанд энэ тэрүүгээр явж байхдаа исламын хідээр ор залбирлаа, буддист хідээр ор залбирлаа, христийн сүмээр ор залбирлаа. Ороод уйлаа суучдаг. Сэтгэлдээ л аавынхаа араас химээсэн салахас гүстгсэндээ одоо 나한테 좀 잔악하지. 아이고 물수 물잡자. 망고 다 때나 마음이 물수 물자. 나 잘 쓰나 말이야.
Тэгээ саяны бичлэгэн дээр гарч байгаагаар бол арчилсан намынхан хүүхдүүдээ сайн нуух хэрэгтэй юм байна. Би ингэ сургамж болсон гэж бодож байна. Тэгтээ үнэн зөв тогтоогдох баха. Би бол итгэж байна. Шудрах ус байх шүү. Тэгэхээр би танд ярианыхаа төгсгөлд хэлмээр байна. Аавынхаа үйл хэргийг үргэлжлүүлээрэй гэж хэлэх гэж байгаа. Баярлалаа, урилга авч ирсэн. Баярлалаа.